Арим мэдрэх мэдрэгчтэй Монголын мэд агентлогийн бэлтгэн үргэлдэг цагвард мэдээллийн хөтөлбөрийн 5 гаригийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу? Дэлхийн эрүүл мэндийн байгууллага манай улсын засгийн газар дүн тавилаа. Энэ байгууллагаас Монголын эрүүл мэндийн салбарын тойм тохиомлыг гаргаснаа өнөөдөр танилцуулсан юм. Манай улсад аль бизнесийн альчлал хийж байгаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал тохиомлыг гардуулж Монгол улсын засгийн газар цаашдаа эрүүл мэндийн салбартаа ямар өөрчлөлт шинжилт хийх шаардлагатай тал дээр зөвлөгөө өглөө. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Аз Намхан далайн баруун бүсийн төвийн тусгай хөтөлбөр болох Аз Намхан далайн ажиглалт судалгааны багаас гаргадаг тойм тохиомл нь эрүүл мэндийн тогтолцоонд дүн шинжилгээ хийх ажилд гарч байгаа томоохон амжилт болохыг салбарынхаа онцолж байна. Энэ тоймд манай улсын эрүүл мэндийн тогтолцооны давуу талууд болон тулгамдж байгаа асуудлуудыг хамтдан тусгажээ. Энэ судалгаанаас гарсан гол дүгнэлтүүд юу гэхээр ер нь иргэдийн үйлчлэгээний чанар дээр бол тулгамдсан асуудал байна. Хүрт хэмжээ чиглэлээр бас Монгол улс тодорхой амжилтанд хүрсэн байна. Мөн үзүүлж байгаа үйлчлэгээний одоо хүн амын бүлгүүдээр авч үзэх юм бол ядуу одоо эмзэг бүлгийн одоо хүн амыг авч байгаа усамж үйлчлэгээ, баян хүмүүсийн авч байгаа усамж үйлчлэгээ зайчлал маш бага байна.